сайн байцгаана уу? Энэ удаагийн ажилтны доо холбооны нэвтрүүлгээр дөнгөж сайхан болж өнгөрсөн ханган өргөжлийн үйлчлэл 2018 үйл ажиллагаалаар товчхон танилцуулгыг өгөх болно. Оюутлогын ханган өргөжлийн үйлчлэлд нийтдээ 124 компани оролцсон бөгөөд энэ нь оюутлогод хамтран ажилласан 10 компанийн нэг гэж та бүхэн ойлгож байна. Энэ үйлчлэнгийн үеэр оролцож байгаа 124 компанийн цаана 1017,000 гаруй ажилчид, 2,000 гаруй ханган нийлүүлэгчид, тэдгээрийн 13,000 гаруй ажилчид бас байгаа. Оюутлогын компани худалдаа авалтын газрын бодлого стратегийн хүрээнд Монголд үйлдвэрлэлийн стратеги хэрэгжиж явж байгаа байлээ. За энэхүү бодлого стратеги нь 2017 оны 3 дугаар сард оюутлогын компани төлөөдөө хөдөлгөх зөвлөлөөс батлагдсан. За дотоодод нэмийн үтг шингэсэн бараа бүтээгдэхүүнийг нээлттэй сонгон шалгалтын хүрээнд уурхай хэрэгцээнд нэвтрүүлэх явд юм аа. За бидний хэрэгжүүлж байгаа энэхүү стратегиэс бид дотоодоо илүү нэмийн үтг шингээхээс гадна ажлын байрыг нэмэгдүүлэх, за олон улсын стандартгүй бүтээгдэхүүнийг одоо Монгол улсад бий болгохыг дэмжих явд юм аа. Медиа Монголын стратегийн хүрээнд дотоодын 4 аж ахуйн нэгжтэй, за захиргааны тусгай хувьцыг Global Apparel Limited компани, за гагнуурын тусгай хувьцыг, за Хасууд бат, за мөн механик ажлын байдлыг Дархан Минж, за LED гэрлийг бид Анд Энерги гэсэн 4 компаниудтай байгуулад байна. За энэхүү гэрээний үнийн дөнгөж одоо 1.3 сая долларын бүртгэх бүхий ийм гэрээ байгаамаа. Бид ханган нийлүүлэлтийнхаа сүлжээндээ олон улсын Achilles гэх системийг хэрэглэдэг байсан. Мэдээллийн бүртгэл үнэлгээ хийдэг систем. За энэ систем маань яг манай оюутлогын өөрсдийн үйл ажиллагааны онцлог чиглэл бас төдийлөн нийцээд байдгүй байсан учраас бид энэ жилээс өөрсдөө дотооддоо ийм ханган нийлүүлэлтийн мэдээллийн сүлжээтэй болёо гэсэн шийдвэр гаргаад энэ жилд ингээ хөгжүүлэлтээ хийсэн байгаа. За ингээ хөгжүүлэлт маань дуусаад өнөөдөр 2018 оны 10 сарын 3-нд манай оюун мэдээллийн сан маань аль биесээр нэгдэж манай оюутлогын цахим хуудас болох өвчтцгийн минь хаяг дээр аль биесээр тавигдсан дуулгахад таатай байна. За энэ мэдээллийн сан маань ханган нийлүүлэгчийг бүртгээ зогсохгүй ханган нийлүүлэгч олон манданхтай хамтран ажиллахыг хүсэж байгаа бүх аж ахуйн нэгж хувь хүмүүсийг бүртгэл хийгээд урьдчилсан үнэлгээнд бас оруулж байгаа. За энэ үнэлгээ нь орсноороо манай оюутлогын худалдаа авалтны тендер болон оролцох сонирхлоо илэрхийлэх хүсэлт энэ бүх тендерийн процессуудад орох боломжтой болно. За мөн түүнчлэн энэ урьдчилсан үнэлгээндээ тэнцээгүй тохиолдолд манайх сая өнөөдөр бизнес инновац хөгжлийн төвгээд бид нар нээсэн байгаа. За энэ төв дээрээ очиод мөн өөрсдийнхөө сургалтыг аваад тэгээд буцаад манай оюу датабейс рүүгээ ороод үнэлгээнд хамрагдаад ингээд манай ханган нийлүүлэгчээр системд байх боломжтой болж байгаамаа. За манай бизнес инновац хөгжлийн төв бол ерөнхийдөө бол Монгол орны эдийн засгийн одоо тулгуур төв болж байгаа жижиг дунд үйлдвэрүүдийг хөгжүүлэх зорилготой бид ерөнхийдөө байгуулсан. За тэгээд энэхүү зорилгондоо бид хүрэхийн тулд бид хоёр чиглэлийн үйл ажиллагаа хийж байгаа. Нэгэндээ бид одоо бас зөвхөн одоо онлайн хичээлээс гадна бид одоо дасгал болон бодит байдал амьдралд яаж одоо хэрэгжих боломжтой гэсэн одоо сэдвүүд дээр бид ерөнхийдөө одоо тийм сургалт зохион байгуулж байгаа. Үүнээс гадна бас бид ерөнхийдөө орон нутагт бизнесийн орчныг ерөнхийдөө сайжруулах орчмоос бид Sustainable Development платформ гэдэг одоо бас ийм платформ байгуулж байгаа. Тэр нь одоо бас орон нутгийн аж ахуйн нэгжүүдээс бүрдсэн орон нутгийн удирдлагууд болон бус төрийн бус байгууллагууд ч юм уу те иймэрхүү ерөнхийдөө хоёр гол үйл ажиллагаа бид хийж явж байгаа. За өнөөдөр мөн дөрвөн арилжааны банктай хамтран санхүүжилтийн гэрээн дээр шинжилсэн гар үсэг зурлаа. Эдгээр шинжилсэн гар үсэг зурснараа оюутлогын компанид ханган нийлүүлж байгаа компаниудын маань нэхэмжлэх болон бус нэхэмжлэгээ барьцаалан илүү одоо хялбар нөхцлөөр зээлийг авах юм боломжтой болсон гэж ойлгож байна. Өнөөдөр энэ арга хэмжээнд оролцоод бид нар оюутлогоо төсөлд ханган нийлүүлэгч хийж байгаа жижиг дунд бизнесүүдийн ийм үзэсгэлэн болж байна. Хас банкны хувьд болохоор бид жижиг дунд бизнес ялангуяа оюутлогоо ханган нийлүүлэгчдийг бол хэдэн жилээс өмнө санхүүжүүлээд эхэлсэн байгаа. Тэрнээс хойш зээлийн нөхцөл маш хөнгөлөлтэй болсон байгаа. Ямар ч гэсэн том жижиг хамаагүй ханган нийлүүлэгчд одоо оюутлогын гэрээ авах юм бол санхүүжилтөд санаа зовлтгүй байх тийм хэмжээнд хүрсэн байгаа гэж бодож байгаа юм. За оюутлогын компанитай хамтарч бид хэд хэдэн ажлын хэсэг байгуулж байгаагийн за ханган нийлүүлэлтийн ажлын хэсгийн хувьд бол мөн одоо бид тодорхой зорилтуудыг тавин ажиллаж байна.
За өнөөдрийн байдлаар бол 105 аж ахуй нэгж, орон нутгийн аж ахуй нэгж маань оюу толгойд ханган нийлүүлэлтийг хийж байна. 2016 онд 60 сая долларын ханган нийлүүлэлт хийж байсан бол 17 онд 83. За энэ 18 онд бид 103 сая долларын одоо ханган нийлүүлэлтийг хийхээр зорилт тавин ажиллаж байна. За ингээд хамтын ажиллагааны хувьд бол бас оюу толгойтой цаашдаа бид зөндөө ажлуудыг хийхээр төлөвлөж байна. За энэхүү үйл ажиллагааг зохион байгуулахад оюу толгой компани зүгээс нийтдээ 80 гаруй одоо ажилтан маань энэ дээр одоо нэгдэж ажиллаж зохион байгуулалтын ажлыг хийлээ. Мөн туслан гүйцэтгэгч одоо компаниас маань мөн 70 гаруй одоо ажилтнууд ажиллаад ингээд нийтдээ бүтэн бүрэлдэхүүнээр 150 гаруй хүний бүрэлдэхүүнтэй баг амжилттай үйл ажиллагаагаа өндөрлж байна. Бүгдээрээ нэг сэтгэлээр хамтарч ажиллаад богино хугацаанд чанартай, амжилттай, нэлээд өндөр ач холбогдол одоо бүхий ийм арга хэмжээг зохион байгуулж ажилласандаа ингээд баяртай байна. Тэгээд арга тураа оролцсон бүх хүмүүстээ дахин баярлалаа гэж хэлье.